За, гар дээр нь дарж баруун хөлийг толгой дотор авч тэрлээ суулгацсан юм байна. Аймгийн сумын заа Начин харцгууд одоо онолт таарсан байгаа аймгийн заанууд. Аймгийн заан зул үрцэн юм залуутай онолт таарсан байна. За, лавгдсан тамирчин байхдаа за давхар ачаад ямар аймар давхар ачваа. Дармаа газрын мөнх тулга гэдэг чинь зүүлэг үсэн дээрээс зүүрж ганцхан бороо ачаад за та ер нь тун итгэлтэй ачсан юм байна өөртөө. За, мордсоо баруун талдаа сугадаж баруун талдаар нь хаяж мордоо. За, тэр харцгадаад ганцхан хаяж мордоод Баасүнхүү зааны мордсон итсэн хутгасан бол за одоо хоёр зан харин за Цэдэн Содон марцан Сэнжигний барьцан дээрээс тойруулж хавираад Өвөрхангай аймгийн чигээ дутуудсан. Улсын харцаг Бат Эрдэнэ одоо баруун талдаа хавирдаг юм болов мордоход нь дан толгой ургуулж мушгаад. За элбэгдүүхэн ч барилдаж чинь итгэлтэй ч барилдаж чинь. Барьцан дээр тэр амар санаа бол зүүн талтай тэгэхээр их зөөлхөн хүн дагаж барилддаг. За, баараагууд нь хийсэ. Ховд аймгийн жан санааг зүүн давхар шүдгэний барьцан дээрээс голлож мөргөж дараа дөвдөг шаруудулсан баруун талдаа алсан шүдгэний барьцаа аваад ард нь гараад Архангай Батцанглийн аймгийн зам дорж бүү Улсын зам Бат-Өлзийн аймгийн ард Ринчин бүгд элэг санжигтэй давсан байна. Хөмөрсөн хөмрөөд итсэн дутууцсан алсан шүдгэний барьцан дээрээс өргөж араар нь гаргаж ирээд за хашир арслан хайнга туган ингэж барилдах юм бол хий зайг яаж ч одоо гаргах вдэ. Нэг давлаа гар ургалаад дорж дэрэм хөмрөөд тахимдаад этээ тахимдаад дутсан. Яг энэ дээр нь алсын шүдний барьц. За, Говь-Алтай аймгийн төгрөг сумын Харият Сэрчэнхүү баруун сугаан гоцог барьсан байсан араар нь хашиж мордоод Увс аймгийн Ховд сумын Харият улсын өсгөдөр начин алдар спорт хорооны үг хинкс харуулан Баярбаатараар нэг давлаа. Баруун талдаа халз мордоод давсан. За, энэ барьцан дээрээс бол арай явчих байх шиг мөнх хоёр харцаг. Толгой зөрүүлээд халсан баруун талдаа хашиж мордоод Увс аймгийн Тэс сумын Харият Увс нуур дэвж Аварч спортороо Crown Brewers Agro MX компани үг улсын харцаг Цэдэн мөнх хоёр аймгийн за Нямживын ширчэнхүүгээр давлаа. За, Батмөнхөөр давлаа. За, энэ Наранбаатар харцаг тал сэлгэх гэхэд нь одоо нөмөрч дайраад давсан юм байна. Шуудганы барьцан дээрээс хавирахад нь зөрж зүүн талдаа мушгаад түмэн нөмрөл давсан юм байна. Сайхан жаргал харцгийг болж байна. Бат-Өлзийн зам бол давхар шуудганы барьцан дээрээс толгой зөрүүлээд халах гэхэд нь дагуулад урагш нь өдөрцөн юм байна. За, Баатар харцаг голлоо дайрцсан юм байна шуудганы барьцан дээрээс. За, шуудганы барьцан дээрээс голлож дайраад сэжээ тэр чигт нөөцсөн Архангайн цэнкрийн Доржины мачир. За, баруун талд нь сугаан гоцоо дамжиж мордоод Архангай аймгийн хайрхан сумын яриад аймгийн Арслан баяр басан залгаж зүү хавираа тогтсон төр болд хоёр гар гадуур хумиад барьсан байгаа сугадаж тахимдаад буцсан. Дахиад зүү хавирсан, зүү хавирын дээр нь зөрж мушхиад Сэлэнгэ аймгийн өдөр сумын яриад алдрын спортороо зэвсэгтүшний тэг 13. За, элэг ус сэнжигний барьц баруун элэг ус сэнжигний барьцан дээрээс урдуураа хөндлөн татаад за мордоод дутуудахад нь хөндлөн татсан юм байна урдуураа. Хов хөндлөнтэй дайрцсан юм байна. За, улсын начин төвшин төгс аймгийн Арслан Бат Эрдэнэ хоёрын барилдаан зүүн талдаа давхар шүдгэний барьцтай. Хоёр хоёулаа л одоо зүүн талтай юм бөхчүүд. Батзүрийн Бат Эрдэнэ гэж Булган аймгийн сайхан сумын яриад хилчийн спорт руу гурван бүрэн элеватор компани бүх. За, бөхтөө зүүн давхар дээрээс өхийлдөгт нь зөрж хавираад өвдөг шороод дууссан. Өхийлдсэн хүний хариулт бол одоо Урдцарслан алтан зоож аймгийн Арслан Даштаваагаар нэг дунд говийн Доржсүрэн баруун талд нь хонгодож хөөгөө дутууцаа. За, иймэрхүү барилдаан дээр ч бол элбэгдэн штэ эдрий мандах. За, сугадаад буцахад нь зөрж баруун сугадаад суйлж дайраад Сүхбаатар аймгийн мушкиа дутууцсан Нандин Эрдэнийг дамжаа мордсон, дахиад мушгисан дагаад Нандин Эрдэнэ мордсоо. За тэгээд аргагүй гол ясны баруун тахимдаад нэгцээр нь байран дээр нь дарсаа. Баян-Өлгийн аймгийн Булган сумын харьяат Өлгийн хүчтэн дэвжээ Булган мебель компани өгч. За, энэ бас гоё барилдаан болсон шүү. Түмэн Дэмбэрэл Цэрний морин барилдаан аймгийн Арслан Баян жаргалын Төмөрбаатар аймгийн Урд Арслан Уликваны брекегээр давлаа. Аймгийн Цэргийн Арслан Дэлгэрийн Цэрэн ням суг онгоцны барьцтай зөрчсөн Алтан гэрэлний гар ачаад буцсан ожирхүүг дахиад гараж гэгт нь ганцхан урдураа зохиж татаад гаргуул одоо сайн да. За, урагш нь өндөрсөн. Дахиад гараа шилжүүлээд за дээр нь алдахын даван дээр зөрөөд авсан. Дэрлээ суулгуул яадаг юм бол. За, улсын начин Давчинцэмбэ аймгийн Арслан Батцөхөр давсан. Дархан-Уул аймгийн за гараа ачаад суйлсан, зүгээр суйлах. За, Гобтлек зүүн хавираад тэнцвэр алдахад нь шуудганы барьцан дээрээс урдуураа сунгаад татсан. Шуудганы барьцаа дарж за баруун талдаа дайрч мордоод өвдөг шороодуулсан юм байна. За, шуудганы барьцан дээрээс хөөгөөд дайрахад нь баруун талдаа дагуулж өмрөөд. За, одоо түрүүхэн л одоо Батгэрэл Арслангийн барилдааны онцол. За, гар ургалсан барьцан дээрээс урагшаа баруун зүүн талдаа хөмрөө даасангүй. За, одоо ер нь хөмрөөд аваа явцсан даа бараг. За, зүүн дан шуудганы барьцан дээрээс шахаа татахад нь зөрж зүүн талдаа хөмөрсөн. За, тэгнэ. За, Арангай аймгийн тариа нааталд энэ одоо үргэлжилж байна. За, улсын за суугдаа залгаа тахимдсан дагуулаа эргэцээ. За, одоо ер нь дагуулад эргэцсэндээ жудо самбо суурьтай юм бүх. За, одоо ер нь Арслангийн зүүн тохоо яад Арслан Оюун болдоор нэг давлаа. Хангай аваргыг баруун давхар ачаад Оюун болд Арсланг зүүн талдаа дагуулж одоо мушхиад хоёр давж гин. Бат Эрдэнэ аварга өргөөд ирсэн бол ер нь загнуулахаар л үйлдэл хийгээд байна да бас. Өөртөө бас их итгэлтэй гоё байна залуу хүүхэд. За, Батмагна хөрсөндөө. Тухайн бас бариа зөрөн дээр юу юугүй тэгээд айхтар хөл гараа бас алдчихгүй байх. Гарын үзүүр одоо их сайтай бүх зүүн хөлийг аваад өргөж гаргаж ирээд өвдөг шороодуулсан юм байна. За, Бат-Өлзийн зан дагуулаа мушгицсан юм байна. Жаргал баяр баруун хөлийг аваад өргөж гаргаж ирээд өвдөг шороодон талбай голоос нь талсан урдуураа. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын харьяат барилгын За, Лавгэрэл зам баруунд нь онгодоо дайрсан Нямаачрыг арагшин тахимтай суулгасан. Завхан аймгийн Яруу сумын харьяат Монгол Улсын гавьяат тамирчин өглөө гэрээсээ гарсан, өргөөн цүнхээ өрөөд ирсэн, гараад барилцсан. Яг ингэдэг Содон Арслан тэр. Тэр ер нь л ингэдэг. За, тэр Хөвсгөл аймгийн Тосон цэнгэл сумын харьяат Монс группийн бүх улсын арслан содом дэрж Арангай аймгийн баруун алдлаад явахад нь урагшин сунгаад татсан. Өндийгт нь алсын шуудаг авсан. Зөрөөд баруун суухад нь алсын шуудган дээр урагшин шахад татаад тэр чигтэн дараад өвдөг шороод. За, баруун сугдах гээд ухсан ихтэн зөрж баруун талдаа хавираад Арангай аймгийн зэн. За, энэ дээрээс одоо бас голлоод хөөгөөд явах юм бол түмэн төмөрлийн цаа хойш нь дараа суулгачлаа дайрсангүй. Ховд аймгийн Чандман сумын харьяат New Progress Group Арслан Батбаяр баруун хөлд нэг алдлаад буцсан лаа. За, баасангүй арцга ер нь баруун хутгаа дутууцсан, мордоо дутууцсан. Батзуурын Бат Эрдэнэ чинь нарийн сугдас сөхөж яваад дайрц зүүн талдаа мордоод Булган аймгийн сайхан сумын харьяат за одоо ер нь аваа явцсан болов. За, гүүч байж бас мэдх юм байх шүү. За, ямар ч чинь цаад талын хөл тохоо наад талд бол одоо яалч байхгүй бас. Барилдаа эхэлсэн. Баасангүй арцга гар гаргаад элэг ус дараа татгаад авсан. Мордсон, мордон дээр нь сөрж устгаад тогтсон. Дахиад зүүн дээр нь мордсон. За, зүүн хүний зүүн дээр бас зүүнээ бас айхтар мэдрэлтэй. За, харин энэ бол ёстой. Дахиад мордсон, зөрөөд мордсон. За, ер нь одоо үнэхээр гоё барилдаан болсон. Булган аймгийн сайхан сумын харьяат Булган хан дэвжээний үг. За, Баасангүй харцгаж бас мордсон. Баруун талдаа хашаа мордсон. За, мордох гэж уураа зүү хавирсан өндөгт нь барилдаа. За, Давчинсэнбэ зүүн сугдаад авсан. Давчинсэнбэ чинь Жамбалдорж Арслан хоёр гар гадуур зөрөө дардсан байгаа. За, зүүн талдаа дайрч харч мордоод. За, хавирч тэнцвэр алдуулаад тэр чигээр нь хөөж дайраад. За, мандах харцгийг харин аймгийн арслан мандах зэдэн зэдэн марцгийг харин баруун талдаа давуулж гуйдаад хоёр давлаа. За, улсын харцагдаа шуудганы барьцан дээр сөөгөөд явсан ганц тулгыг тэр чигээр нь дайрцсан. Дундгой аймгийн Эрдэнэ сумын харьяат Пирамид ард компани Ирчи спорт орооны бүх улсын харцагдаш гар гаргаад тахимдаад буцсан. Говьтлог авирсан. За, нэг дээр жавхлан. Хавиараа тэнцвэр алдахад нь урагшаа шуудгийн барьсан дээрээ Сунгай татсан. Хоёр дээр эрчим хүчний үндэсний төв Legal Policy компани үг. Улсын Өсгөдөр начийн сар бол Элэг ус сэнжигний барьсан дээрээс баруун талдаа тавруулж Хавираад аймгийн Арслан Ган Эрдэнээр хоёр давлаа. За Алсын үүний барьцаанд хүрсэн зүүнд нь лямда за тэр чигтэн дайрсан. Арангай аймгийн тариач сумын яриад аймгийн Арслан. За хоёрын даваанд олон зэрэг барилдаан одоо гарсан. За Амарсайхан начны татаа тэр харагдаж байна. Лавг дээр шахагдаад барьцаа алдсан. Зөрж баруун мордоод зүүн давлахад нь алсын сүүний барьцаанд хүрээд араар нь хашиж мордоод давсан. Одоо үргэлжилж байна. За харин баруундаа мордоод Увс аймгийн төс сумын яриад улсын харцга мөнх хоёр Баян-Өлгий аймгийн Булган сумын яриад аймгийн Арслан Төмөрбаатар хоёр давлаа. Болоо тойруулж гуйдах гад утсан шахаад тачдаг энэ дээрээс за харин зөрүүж мушхиад Сэлэнгэ аймгийн Хүдэр сум за тойрч алхуулаад баруун хутгаад Хундай аймгийн Арслан Баттагт хоёрын барилдаан баруун давхар шуудгийн барьцтай эхэлсэн. За наагаад байдалтай золгоог эхлүүлсэн Батгэрэл. За гар гадуур гаргаад тал солих гэхэд нь тэр чигтэн зүүн талдаа дайрч татаад Өвөр хангай Инктрим баасан жав гэсэн. Барилдаа үл Инктрим баасан жав шахаа татсан. За шахагдаад барьцаа алдаад барьц за баруун наахад нь дагуулад баруун талдаа шахаж татаа шуудгийнхаа барьцыг алдаад тэнцвэр. Үндэсний 863 Монгол Бахарсын өдөр Чингис хаан төлөө үндэсний үхэн барилдааны 3-ын даваа ийнхүү эхэлжээ. Саяны зөв онгоц ус онгодоо ирнэ. За зодгийг нь бол баруун сэнжигийн лав эргүүл дээр атгаад авсан юм байна. Улсын саруул аа зээ. За зүүн сэнжигдсэн барьцыг халах гээд ойшоо чангарсан. Яваад барилцсан багт буруудахгүй дээ. Баруун зүүн онгонд суугаад зүүн талд нь онгодоод Баянхонгор аймгийн Жинсэм area Дэлгүүсний барьцаа сэлгээ зүүн талд нь хонгодоод 3 давлаа. Хэрэгжүүлэлтийн төвийн бүх Чинбатын амлаж авсан. Талсан. За одоо бол эндээс ер нь бас найдвартай нийсэн байгаа. Алсын шуудгийн барьцаанд л хүрэлтэйгээ болж болов. За дагаа мордчод байгаа зүүн дээр нь. За тэр зүүн бас этэ болгоод араас суулгач мэдэндээ. Бямбарслангийн хөл урдуур хөндлөн татсан дагаа мордсон баруун дагаа мордчод байгаа. За эсрэгээрээ харин мөнгө тулгын баруун гар Бямбатга Арслангийн баруун өвдөгний хойгоор хүрэх юм бол байдал эвгүйтэн. Тэр жилийн улсын баяр наадмын 8-нд даваа шиг л 7-гийн даваа шиг л одоо барилдаан болж байна. Мөнх Эрдэнэ Арслан урдаараа талдаа Сүхбаатар аварга дөрөв хөллөө дагаа мордсон байж байдаг. За мордог малтаа дөрөв хөллүүлээд алсын шуудгийн барьцаанд хүрсэн. Баруун хөлийн хойноос нь зүүн хөл толгойд дүр өсгийлтэд зохио суулгачдын хаад. За хашаад урагшаа төрөө явсан. За урагшаа тулсан хүнийг ч урагшаа хөөхөөс илүү арагшаа л одоо суулгуул найдвартай урдуур нь алхаад төрөө хөөдөг юм болов. За алсан шуудгийн барьцтай зүүн гар. За чээж их салах юм бол бас удаа болно. А энэ өсгийлдөө. За босоод ирсэн. Босоод ирсэн. Залуу хүү зоригтой бол хаач үрж болно. Зөрөөд баруун давуулчвал аваад залчиж болно. Нэгийн давааны ачаа байгаа газар элэг бүсний барьц өнтөгт нь ард нь гараад харин. За салсаа. За дөрөв хөдөлгүүлээд ард нь дутуухан гараад буцсан. За Бүрбэдавг Арслангийн баруун авираа Доржсамбаг баруун авирцсан Чинбатыг баруун авирчлаа. За одоо говьтлог зүүн үлдээ гэж алхаж явбал за тэр авирцсан юм байна. За нэг тэгсээ дунгалдахтан дөрөв хөлж босч ирээд дайраад баруун давуулсан. Бямбатхан өсгийнийхээ баруун хөлний өсгийг л жоохон гадагш нь эргүүлэхгүй бол урагшаад байгаа тонгоох юм бол бас хэцүү. За одоо урдуур нь алхаа цацчих байхаа. За шуудагны барьц урагшаа ахиулаад цацсан. Элбэгцэн дахиад ажсан аваа явцсан. Бямбатханы баруун тохоо төрөлөө өрчих шиг болсон доо. За байж байгаараа байж байгаараа байж байгаараа. Байж байгаараа за амталт үзье бүгдээрээ. За зориг орцсон, бөөргөө мэдэрцээ. Унахаас айхгүй давахын төлөө юу л бол юу хийсэн. За баруун давхар очиад дутууцсан. За тийм байна. Гарцаагүй юм байна Бямба мань өхөөс яг илэг үсээ дайлаад. Өөрөө л амлсан хүн шүү дээ. За Арангай аймгийн Ашаа сумын яриад залуу үед компани алдар спорт дөрөвний улсын зан Сүхбат улсын начин чимэд ондон гар давлаа. Ард түмнийг цэнгүүлж аварга арслангуудыг дараалан давж төрийн ёслолын албанаас зохион байгуулдаг. За хайлгүйсний барьцан дээрээс баруун хонгодоод засуултаа энэ бол дахиж барилдах барилдаан байх. Та суугдсан баруун гар элгүүсний барьцнаас мордсон. Мордоо дутуудсан, дагуулж өмрөө тогтсон. Батзүр бас тэгж их сайн дараад байгаа бас харагддаг. Давжээ. Улсын ард цэг Мөнхбаярыг элэг бус зэнжигний барь суугаан гоцгийн барьцан дээрээс толгой зөрүүлээ шахаа явсан. За тэр Батзүр минь тэгээд алдаа гаргах юм бол амраа бороо өршөөхгүй шүү дээ гэж. За дан шүүдэгний барьцан дээрээс дагуулж бусгаад даваа учир мордсон. За даацтайхан мордоод баруун талдаа хац дайрч мордоод Хөвсгөл аймгийн их улсын сумын Харьяат Өсгөлдөр начин Мустафаг суугдсан барьцан дээрээс баруун авираа залгаж мушгаад авлаа. За Увхан аймгийн Алдархан сумын Харьяат зэвсэг түвшний 3. За багасаа одоо барилдаа сурцсан сурц гээд даваа лав гочир харцаг лав очир харцаг аргагүй гоё барилдаа үзүүллээ шууд. За Чингис хааны одоо цомын нэрэмжит Чингис хаан кап гэж за тэгнэ нэлээд дундалсан тун зайгүй ажилласан. Өдөрт зориулсан барилдаанд бадарч гарттай үлдэж үзүүрлж исэн юм бүх байна. Одоо дараалж давж аймгийн хурц арслан цолтой цолмонд орж анх түрүүлж исэн юм байна. За арцгадаад авсан, шагаа дадсан, хутгаа дутагдсан, дахиад шахаа дадсан. За баруун бол баруун, зүүн бол зүүн талдаа барилдах чадвартай бүх гэдгээ харууллаа. За эхний шахалтаан дээр тогтсон. Зөрж одоо шахалтаад өвдөг шороодуулж байна. Мэдх юм. За ингэж шилдэ зайгүй ноолоод байх юм болж тэгээд ер нь дорн лаваад муудахчаар байна да. За тэр ганцхан алхаад дарчлаа байран дээр нурагшаа. Барилддаг юм бүх. Хоёр үзүүр нэг түрүүтэй байгаа. Тахимдсан. Цөмөрсөн баруун хөл дээр на. Элэгээс аваад ганцхан баруунд суугаа тахимдсан. За Өсгөдөр Чингис харуулыг талдаа далсын сүүний барь затгаад авсан. Суйлсан араар нашин дутуудсан. За урагшаа хөв. За бүтэн эргээд гараад ирсэн. За одоо нэг дэмжээ Monted Construction Group-ийн бүх Улсын зам Бат-Өлзий улсын харцаг Ууганбаяраар давлаа. За талбайд Арслан содомдорж за тахимдсан шүү Жаргалбаяр сугадаж тахимдаад сэлсэн. За энэ Хурц арслан Алтан цааш Бүрүүдавг арслан сэлгээд мушгицсан юм дагуулад Бат-Өлзий зан Сэнжигний барьцан дээрээс зүүн хавираад өвдөг шороодуулсан. Сүхбат зан элэг үсэн дээрээс баруун талд нь хонгодож дайраад лаа очир харцгийг давсан юм байна. За Жаргалбаяр за сугадаж тахимдаад Өсгөдөр. За энэ жил Багануур дүүргийн баяр наадамд 4 даваа 5-ын даваанд Ховд аймгийн зан Жавхланд одоо өвдөг шороодсон ийм бүх байна. За 180 а энэ давуулдаг чинь зөв. За тэгнэ тэр. За ер нь давуулга бол буруутахгүй шүү. Ер нь бол зөв. Дөрвийн даваанд. За баруун давуулгад нь сугандан сэжээ цацсан. Тавьж байна. За энэ. Суугдсан. Сөхөж нэг хавираад буцсан зүүн талдаа улсын харцагдаш улсын арслан Батмагнаг. За их ингэж за мушгаад дайрдаг юм болов за сунаад үлдсэн. За нэг хурдаар одоо илүүрхсэн юм л барилдаан боллоо. Дайраа зүүн талдаа одоо мушгина. Энэ мушгаа. За энэ мушгаан дээр цааш гар төлөө зуларцсан. Ташаарцсан хөөгөөс унтсан. Дэлхийн дэвжээнд амжилттай өрсөлдөж байгаа юм бүх. За Мохшгүн Монхыг бол манай цаг сонирхогчид бүгд мэдэж байна. Яаж ч мэднэ амны сонголт. Суг онгоцны барьцан дээрээс зүүн талд нь урдуураа таллаад за шилдээд залгаж тахимдаад зүүн талд нь өвдөг шороодуулсан юм байна. Түрүүлсэн. 24-нд Агваны нарвгон барилдаанд түрүүлээ. За шуудагны барьцан дээрээс хөндлөн татаад дайрцсан. Арангай аймгийн Ашаат сумын харьяат залуу ноёд компани Алдар спорт Роны улсын залуу зан Сүхбат улсын зан Бат-Өлзийгөөр давж их шувгийн дөрөвт ялгарч үлдлээ. За эд сайхан магтаад явж исэн зааны юм тахимдсан юм шуудагны барьцан дээрээс хөндлөлтүүлээд. За гурван бөхөөс амлаж явсан Пүрэвсайхан зан. За авирсан авиран дээр нь залгаж тахимдаа тогтсон. За. Тэгнэ. Баруун давал тойруулж авираад Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын Арият аймгийн урд царслан Алтанцааж улсын зан саруу сайжрах зам Пүрэвсайханаар тойруулаад авирчээд байгаа. За шүүдгэний барьцвал халаад тавьсан зүгээр. Гэхдээ барилтаа үргэлжилж ирсэн. Зүүн авираа салсан. За одоо энэ элэг үсэн дээрээс татаад авирдсан. За ийм л гоё барилдаан болжээ үзэгчид. За JD-ийн баг бол одоо бас аймгийн цол байдаг. Барууны нарийн шүүрээд авцсан. Гаргаад дайрцсан. Яа, ямар гоё барилдаан бэ. Барууны нь бас бүрсэн шүү. Түрүү үзүр булаалтахаар шалгарч хөдлөө баруун гар дээр нь дараад барууны шүүрээд авцсан. За зөрж өмнөөс нь таацаа өгөж зөрүүлж одоо голдож дайраад аргагүй чөлөөтийн хөлөө яаж хамгаалдгийг л харууллаа. Өмнө зэрэг тарцсан хоёр үлдэж исэн юм байна. Дөрвийн даваа тэгш харьцааг өрнөсөн. За тойруулаа шагаттаад хөөгөө явсан дагуулж мөшгөөд түр хөлдүүлсэн. Хүрээгүй эргээд гараад ирсэн гар холбоогүй байгаа. За бүтээргээ ард нь гарсан урагшаал хөөвөл яадаг юм бол доо. За урагш нь хөөгөөд аваа явсан. Архангай аймгийн Ашаад сумын Харьяат залуу ноёд компани Алдар спорт хорооны үг улсын залуу зан Сүхбат аймгийн урд зарслан төрсөн гэдгээрээ бол урагшаа луу жилдээ орж явдаг юм байлээ. За хөндлөлтүүлээд дайраа явсан. Дагуулж мушгуулаад ардаа алдсан. Ийм барилдаан боллоо. Чингис хааны мэндэлсний 863 Монгол бахархлын өдөр Чингис хаан цомын төлөөх. Өргөөнд дөрөв түрүүлсэн юм бүх байна. Сүхбат зан өнгөрсөн жилийн ус тунхагласан. За тэгээ сумын залтай юм бүх. За дөрөв хөлдүүлээд гар дээр нь дараад за урд дураа ганцхан сунгаж татаад. За Баянхонгор аймгийн Жинс сумын Харьяат MCS 3 Алдар спорт роо бүх Монгол бахархлын өдөрт зориулсан Чингис хааны цомын төлөөх барилдааныг хүлээн авч үзсэн эрхэм хүндэт үзэгчдэдээ баярлалаа. Дараагийн одоо барилдаанаар эргэн уулзтлаа. Баяртай үзэгчид ээ.